За сайн байцгаана уу YouTube-чтэй. Ингээд Nerd Talk маань episode 4 ингээд эхлэхэд бэлэн боллоо. Сайн байцгаана уу? Хэлээч. Сайн байцгаана уу? За тэгэхээр episode 3-аараа юу ярих вэ гэхээр нөгөө нэг олон асуудыг салгадаг, амар олон тэг хэцүү шалгуур болдог нөгөө л нэг long distance relationship гэж хол зайн уу эрхэл гэж. За тийм ээ Монголтэй жоохон боо. Тэгээд яагаад энэ зүйлээр ярих болсон бэ гэхээр айгүй олон залуучууд энэс бол салдаг, амар олон жил үргэлжсэн байсан гэж богино хүмүүс үргэлжсэн байсан. Нэгэндээ амар дээр дуртай гэж асуусан. Яагаад чи ингэдэг гадаадад нэг нь ингэж сурах болчингууд салцсан бэ? Хүндирдэг, хүндирдэг, салдаг. Эсвэл зөвхөн байж байжсэн ингээд Монголд очиж салцсан ч юм уу тийм юм байдаг шүү дээ. Тэгээд энэ яагаад юунаас болдог вэ? Би нэг их ойлгодгоо. А та хоёрын хувьд болохоор та хоёр ч тустай хэдэн жил байлаа? Хоёр жил тустай байсан тийм. Мөнхчин хэддэг гамбаяр болохоор улаан амгалан. Тэгээд тэгсэн мөрлөө одоо ингээд 2 жилийн дараа нэг нэр ирсэн. 2 жилийн даван гарсан. 2 жилийн давдаг хэвсүү тийм их байдгүй өгөхгүй. Тэгэхээр би одоо та хоёроос юу асуух гэдэг нь яаж нэг давж гаруу залуучууд өгөх зөвлөгөө юу гэдэг нь яамаар вэ? Тэгээд одоо хол зөв үргэлжлэлийн талаар юу гэж боддог вэ? Амар нэг мааструуд суцсан юм шиг. Амар лаг баг ерсэн юм шиг санагдлаа. Баярлаа. Эхлээд юу нэг тав хүнээ баярлаа. За. Бид хоёр болгонгод 2 жил хол ийсэн. Тэгээд тийм ч амар хэцүү яг хэцүү үед хэцүү байсан. Гэтэл бас тийм ч амар хэцүү хүндэр хөөр тийм зүйлүүд бол тохиолдог. Харин ч ингэж ботхоор бас гоё. Яг юм. Хол зөвөрлөхээр ингэж хүмүүс тандаа муухай юм шиг ингэ бододтой. Гэтэл амар гоё шүү. Би нэг заавар мэсгэж энэ жилөө мессеж жилөө нэг ялтлаа сонсчихсан чинь нэг санахын жаргал гэж яддаг нэг хэлсэн баггүй. Тэр нэг ялцсан дээр тэгээд яг тэр үед нөгөө нэг Шанхай байсан баггүй бай. Тэгээд гэсэн чинь нэрээ тийм юм даа гэж хэлсэн чинь одоо нэрээ бодсон нэрэл. Санах гэдэг чинь бас амар гоё мэдрэмж. Санах хүнтэй байх гэдэг чинь гоё. Санаа хүнтэй байх гэдэг чинь гоё. Санах хүнгүй зүгээр ингээл юм байхаар сонин л хэлв. Мэдгүй яг санах хүнгүй байх мэдрэмжийг амар удаа аваагүй юм аа гэхгүй. Тааш ч одоо би энэ жил өрчөн. Тэр 6 жил лөө. 6 жилийн хоёр жил нь бол. Тэр хамгийн гол баян бит хоёрын жил дандаа хамтээс өдрөл хамтээс. За хоёр үед юм. Гэтэл ер нь аюу олон асууд ингээд юг хоолтын өрхлийг давж чаддгүй те. Дэлхийн хөдөлгөөнтэй. Дэлхийг нь хоёр тишээ болчихдаг шүү дээ. Тэгэд энэ яг юунаас болох вэ? Юунаас болох вэ? Чи юу гэж бодож байна? Тодорхой юм байна. Гэхдээ би бол тэгж байдаг. Юу би бодсон ч хүмүүсийн ярьдаг болохоор би холбос гэж олдлыг хийдэг. Тэгээд ер нь ингээд хараад байхад эргэтэй хүн үлдээд эмхтэй хүн сурах гэж очихлаа дэлхийнхэнтэй салчаад байдаг байхгүй. Тэр одоо юунаас болох вэ? Тэгсэн мөртлөө эргэтэй хүн нь яваад сурах гэж яваад эмхтэй хүлээж үлдэхлээр эргэтэй найдварт үлдэх дүүлэх магадлал өндөр байгаад байдаг шаардлагатай. Яа гэж бодож байна? Би бодож байгаа зүгээр тэгж харагдаад байдаг. Практик дээр. А энэ практик дээр хүмүүсийг харахад тэгээд яагаад тэгж бодсон бэ гэхээр яг нь эмхтэй хүн бол нөгөө нэг хайртай хүн ээ. Одоо нөгөө л угсаал эрэхтэн хүмүүс харамгчангаас дээр батал болно гэдэг шүү дээ. Эмхтэй хүн нэг эрэхтэй тайртай болсон бол тэр эрэхтэйг зөвхөн хүмүүс хардаг ч үү боддог ч үү тэр өөрхөн залуу царай муутай байна уу наагүй байна уу бүдүүн байна амаггүй гэхдээ бүх алдаа тутаглыг юмж мартаж хэ зүгээр тэр хүний боддог. Тэгээд эмхтэй хүмүүс арай өмнө жүлээ юм. Эрэхтэн хүн чинь нөгөө физиологийн асуудлаас ахгуулаад нэг жоохон тийм давтэргүй шүү дээ. Ер нь дийлэг бүх залуучуудыг гэж байгаа юм биш. Тэнгүүд нөгөө яг үнэндээ болов. Эмхтүүнийг бодох хамаагүй дайртайгүй тэгэл юм физиолог ингээл нэг шууд хэлж секс нэгс асуудал амир хэцүү гэдэг. Тэгээд үлдсэн залуучууд нөгөө найз их нь явчихын бол нөгөө хуучин байсан охтод мохтод нь ч юм уу те юмуд ингээд гарч ирэнгүү тэндээс бас ингээд хэсэг ихэндээ өөрөө ингээд амир нөгөө заагүй болохгүй шүү юм тийм ээ гэдэг мөртлөө яваад ингээд нэлээд удаад ингээд санаад бүр ингээд нөгөө доод хам чатгад юм уу дээрээ санд юм ингээд тэгэхээр нөгөө хос орнцыг дүүрэх гэж хичээдэг.
Тэгээ нөгөөх нь ямар нэг байдал нөгөө найз хүмүүсийн хүчин төрөйд нөгөө сэтгэл маяг интенсив суугаад ингэ уучлах чадахгүй эсвэл ингэ ямар заавал уучлах гэж юмш уучлах чадахгүй тэр нэг хайр нэг сэг уучлах гэдэг юм бол гэж би бодсон. Тэгвэл аас тэ одоо эрэгтэй нүлтэхэд магадлал өндөр гэдэм бэ штэ. Одоо ер нь тийм байх. Эрэгтэй нүлтэх. Тэгээ эрэгтэй нүлтэхэд ямар мэдрэмж төрдэй аа? Нөгөө эрэгтэй нүлтэхэр за би миний хувьд бол миний нэг бүх юм дээр байхгүй болсон. Би яг тэр хүний араас яг очих хэстэй юм шиг. Тэхийн тул би хичээх хэстэй. Өөртөө тийм юм шалгуулж байгаа хэрэг, зориулж байгаа хэрэг байхгүй. Тэгээд тэгээд ерөнхийдөө яг зүтгэсэн. Би бол зүтгэсэн. Найзсан дээр очихын тулд зүтгэсэн. Ирсэн юм би чадсан. Тэгээд надад бол тийм төслийн асуудлыг бид нар тулгарч байгаа юм шиг. Угаасаа мань юм дий. Баруун зуу гарыг ойг өсөрөлтөн жаасан. Гэ. Бэлия бэлий, эдгээ бэлий. Гэ, миний бодлоо яг юу юм болов гэж бодсон шүү дээ. Эрэгтэй хүн болгоны хүмүүжлэхгүй, хүмүүжлэхгүй, хүмүүжлэхгүй. Хах үнц гэх юм уу? Гэтэ үнэхээр бас тэр эмэгтэйгээ хэрэг халж авс бас тэр шалгалгаа. Өөрийнхөө хүслийг нэгдүгээр тавьж гэнэ эсвэл өөрийнхөө хүсэл одоо хэрэгцээг нэгдүгээр тавьж байгаа эсвэл бол хайртай хүнийга өөрсдийнхөө эрхийг нэгдүгээр тавьж байгаа гэдэг бол тэр дээр хариулах байх гэж би бодож байна. Гэхдээ зөвхөн цаг ан сексэс ус сална гэж бас байхгүй шүү дээ. Яг хоо зарим хүмүүсийн хувьд яг нөгөө яг Монгол хамт байхад бол ер нь бол ингээд одоо зүгээр хян зүрийн юм юм хамт байгаа нөгөө хайр яг асцсан үедээ тийм бүр ингээд дүрлцүү үедээ хамт байж ийсэн аа. А жоох ингээ холдоод ингээ нэгнийгээ санаа тэгэлэх ч юм уу ингээд үгүй зарим асууд нэгнийхэн ингээ алдаа зүтгэлийг хаадаг ч юм уу тий. Тэгээд нөгөө өөр газар очиод өөр газар ингээ нэг юм арай нэг майнд нь жоох хөгчөөд ингээ ирхийн өөрөөр нөгөө хүнээсээ жоох их юм шаардаа тэгэлдэг юм шиг байдаг. Тэгээд тэрнээс болоод бас ингээ нэг хоёр хүний одоо үзэл бодлын зөрчилдөөн гэдэг юмас болж бас зарим асууд салж байгаа юм шиг байна. Тийм ерөнхийдөө ингээ хоёулын ч гэсэн юм гарсан шүү дээ тий. Тэгээд мөчөн хэвтэд явж сурахтай юм. Бас их хөөх юм бодлонч хөөршлэгцсэн тийм үү? Чам тэгэж байгаа юм гарчихсан. Тэгэж анзаарчихсан. Ер нь тэгдэг. Гэтэ би чамд голоб үзтээ тэгэлж. Тэр чинь юм биш аахгүй тэгээд. Тэгэж өөрчлөгдсөн ч гэсэн нэг ойлгох юм гэх юм. Сэтгэл нь гэж биш. Мэдүмжийг хэлж мэдэх. Тэгвэл ийм байх. А яг хоо зарим хосуудын нэг юм хосуулгын хооронд ингээд нөгөө нэг эмгтэнийг их нөгөөдөө хайрладаг одоо хэр хэмжээнд гээд баазах хэр хэмжээнд нэг тавих ч юм уу одоо нэг юм юу байгаад байгаа шүү дээ өөртөө таах төрүүл ч юм уу тэгээс ямар нэг дүрм журмж гэж юм байгаа. Миний одоо давмаалтай гэж юм уу? Тийм. Дээд чиг ярддаг. Хэлцээ. Бүгд гэрлээш. Одоо жишээ зарим охтууд одоо нөгөө найз залуу ингээд гадагшаа явлаа шүү дээ. Тэгэхээр ер нь би аяга олон сонсож ийсэн. Нэцлүүдэ юу дүүхэр явахт нь би чамаг угаасаа очиод ямар зүгээр бүгд хоосон юм гээд огт наа одоо минь секс ч юу ч юм уу тийм ингээ байхгүй гэдэг чинь мэдний юм. Гэхдээ ямар нэг юм бол ганц хоёр удаагийн бүргээр ингээ one night ч юм уу тийм юм байж магадгүй хэрвээ тийм юм болох юм бол заавал хийхгүй болох юм бол гоё надад зүгээр битгий мэддэг дээ. Миний яг сэтгэл битгий нүс суулдараа гэдэг тийм юм хийх өгтөд бас байдаг нэцлүүд. Тэр их ахт өгөөсөд угаасаа нэг бодит байдал дээр тийм юм болчих магадгүй болсон ч гэсэн хэрвээ тэр их мэдх юм бол надад ямарч ашиг байхгүй гэдэг гэж боддог тийм үгтэй байдаг. Энд дээр юу гэж бодож байна? Яг оо магадгүй тэр хүмүүс олонгоо намайг бодвол илүү том хүн шиг сэтгэдэг хүмүүс гэдэг. Илүү юмэг насан турш хүмүүс шиг боддог хүмүүс юм болоо гэхдээ би болвол тийм зүйлийг хүлэн зөвшөөрч чадахгүй хаа. Тэгээд хамгийн гол нь бас нөгөө нэг хоол зав эрхэл дээр хамгийн чухал зүйл нь юу гэхээр ихтгэлцэл. Тэгээд гомби биний ойлгох гэж хоёулаа амар сайн олдох хэрэгтэй. Тэгээд баян гэрэлцэж авах хэрэгтэй гэж санагдсан. Зүгээр ингээл видео кол хийгээл юм уу бичээл зүгээр юу идэж ин юу хийж ин гэхээсээ илүү мэ бүр илүү хүнзгий юмнуудыг ялцаа би аваад ийм юм сурч ийм ингэж боддог болж энэ чинь юу гэж бодож ингэ гэдэг амар сайн ярилцах хэрэгтэй юм шиг санагдсан. Тэгэл яг ингэж ямар мэд хоёр бол ингэж үргэлжлэх байхгүй мэдрэмжээ ингэж би бидээ ингэ бүгднгийн хилдэг
Тэгэл одоо чинь би ингээл заримдаа тандаа хаал аваад байгаа шүү ингээл заримдаа ч гэсэн яа би ингэж баймаггүй юм гэж боддог тийм шүү дээ. Тэгэл тэгхтээ ингээд би нэг гомдоочход биш тийм би ингэж баймаггүй дээ. Би одоо жишээ бусад татаж би ингээл гарч өгмөр юм би залуучуудаар болцож ямар юм уу. Тим юм ингээл боддог тийм шүү дээ. Одоо насан турш нь эмгтэвэл юм чинь миний нүтгэж байгаа най залуу нь болоо. Тэгэл тиймгүй тэгэл ярилцаал хараа тийм штэ за одоо ингээл ийм хоёлаар энийг л ингээл аваад одоо манай найз залуу бол бит хоёр үргэлжлэх яг залж өгдөг байхгүй юу би олонгод ингээл зүгээр хасгардаг зүгээр ингээл филинг одоо мэдрэмжүүдээ ингээл хасгаал ярил би ийм ингээл болохгүй одоо ингээмээ үгүй үгүй тэхгүй ингээл сална нийлэн баба баял би өдөрт зүгээр зөндөө олон ингээд юу гэдэг лээ зөндөө олон Ашны хувьд гарч байгаа байхгүй тиймд гам баяр тэр алмууд нь зөвлөлтөө тийм ингээл хэрэгтэй хойлон ингээл хэрэгтэй ирээдүйд хойлон ингээл тэгэл ер нь аль гэхдээ эрэгтэй хүн ийм төвчээртэй хүнийг сонсдог ойлгохдаг байх нь ихэвчлэн амар чухал юм шиг санагдсан. Тэгэл би тийм юм ярьж байгаад өөдөөс тэгж намайг залдаг эрэгтэй хүнд надаа эргэлзэх ямар ч шалтгаан байхгүй. Тэгэхээр өөөс ер хайрлаад байгаа нь ах би амар олон залуучуудыг мэднэ. Би эмэгтэй хүн гэж үүдэг тэгэхээр яг жоон жоон юмсдаг. Эмэгтэй хүнийг ингээд залаад өөрийнхөө одоо жишээ нь ингээд тэр эмэгтэй хүнийг хатуулахгүй байх, тэгэлгийг нь олж байх амир ер нь амархан байхгүй юу? Яа түвхэр би хэрвээ найз зөвхөнтэй байгаа, найз зөвхөндөө өглөөний минь сайхан амраг ирэх юм ядч тасалхгүй тий. Би ч юм хайртай шүү гэдгүүгээ хэлтгээ тасалхгүй байхад ядч байхад тэр эмэгтэй хүн надад энэ хайртай хэвээр юм байна гэдэг юм сэтгэл нь ядч тийм хүн хэлбэлцэж эргэлзээ үсэхгүй гэж би боддог. Үгтэн чи чихээд болоод тааштай. Тийм. Чихээд нөгөө чихэндээ цэцэрлэг уур боолаа. Цэцэрлэг уурлаа. Цэцэрлэг төрөлөнг нь тааж уурлаа. Цэцэрлэг юм уу? Хотлол мэдлээ ш та. Чи зүгээр л намайг хотлол гэдэг гэсэн юм уу те? Ингээл залуучууд одоо ингээл нэг сайна сайхан амгараа өглөөний минь нархан минь мархан минь эдрэл тийм хүмүүсчүүд өгдөө ш та. Тэрийг октод нэг хариугчдаг ш та ер нь. Тэнгүүд залуучууд хэрэг тоодгүй гэж боддог байхгүй юу? Яг өмдө тоодгох байхгүй. Ингээ гамбайр нэг хэсэг тоороос амин хүнээр тэгэл ингээ өглөөний минь гэл өдрөө хүн бичдэг гэж аа нэг өдөр бичиг байхгүй тийм би их юм бичсэн. Тэгээ би тэр үед чи ингээ бичээг тэр үгийг бичиг болгоо миний ингээ өдөр эхлэх юм шиг ингээ санагд. Тэрнээс ч өмнө би ингээ тоох байгаа шүү дээ. Тэгж аа яг ингээ тэр мессежийг бичихгүй болчих юм. Яг өөрөө ингээ намаа жоон тоох болчих юм. Буцаал юу лээ гэж Яг нэг эрэгтэй хүний нэг юм зэмүү юм даа гэдэг юм. Яг цагаа мэдэрч аа. Өөртөө яалч юм уу? Дасцсан байх хөх те. Нэг юм даа. Тэгээ нөгөө тэр дасцсан одоо ингэж яг нэг дасал уусан тэр хүнээс ирч өчи авч ийсэн, цэнэглэгдчихсэн нөгөө нэг юм. Гэ байх болч юм уу? Тэгээ өөртөө татдаг. Энэ яач юм гэдэг. Яг нөгөө эргэлзээг үүсгэн гэдэг чинь тийм байхгүй. Тэг ер нь бол найз өхнөө одоо ингэж байлгаа. Яг ингэж яг өөртөө эргэлзүүлэхгүй хайртай гэдэг сэтгэлийг нь одоо эргэлзэх үри энэ ад үнхээр хайртай байна. Хинүүрээр харилж ивэл тэнд хартал үүсэхгүй байхгүй шүү дээ. Хайраа мэдэрч чадчихвэл тэнд хардах юм шиг. Энэ хүн ад үнхээр хайртай гэдэг. Эмхтэн хүнээс яг тэр хүүхэд тоож яг адилхан шүү дээ. Хин надад сайн хаан тэр хүн рүү л яв. Хэрвээ тэр эрэгтэй хүн одоо ингээд хайраа дутаагаад нөгөө л нэг халамжаа багасгаад гоё өмнөд хол байхад угаасаа гоё үгээс өөрөөр яг халамжлах боломж байхгүй юм чинь. Яг зөв. Тийм биз дээ. Тэгэл тэр үг байхгүй болчиход үг нь хүндирэл тэгэл эвгүй болоод эхлэх юм хэвчтэй хүнд эргэлзээд үү гэдэг юм яг надад хайргүй болчихтой. Тэрнийгээ дагаад хатлах гэсэн шиг надсан байдаг. Яг зөв үү те. Бас тэгж байна шүү дээ. За, хоёр дүгэл одоо ингэж хол байхад ч хамгийн хэцүү юм байсан. Би амар гамбарын тэрвэрлтийг нь амар санддаг гэсэн. Тэгэл ингээл арай амдаа араал гэвтэл тэгээ би нүдэ амиуд ингээ хайнаас нь тэрвэрч юм гэдэг. Тэнгүүд бүр ингээл яг мэд бүр ингээл яг мэдрэгддэг хөө ингээл нүдэ анаал тэгэл цаа тэрчин гэл ингээл төсөл ингээл бүр яг ингээл хайнаас тэрч зам шиг мэдтэл тэгэл тэр үед ихтэй амар хэцүү мэдрэмж төрдөг ихтэй амар гоё байсан. Миний хамгийн сандаг байсан юм гэх юм бол надад бол мөн шүүхийн өндөр нэг өндөр хайртай үний өндөр хөө тэрний өндрийн амьсан байсан тэгээд ё гэрээс нь гэрлүү нэчээд ээж аа тэлээ цанц нь авчихсан. Тэр алтан амжилж байгаа. Одоо ойлгомж шүү. Одоо яг нөгөө юу руугаа цаг өрөөгөө буцсан. Яа буцсан чи. Буцчихсан за. Түл одоо гоё юм байсан.
хамгийн гол юм нь бол байх. Санах. Гэхдээ санах гэхлээр яг хамгийн хэцүү жаргаж чадах зооч юм шиг. Хамгийн хэцүүн санах. Хамгийн юм гоё жаргалтай юм санах гэсэн үг. Би тэр яг санах санаад би нэг бийж мэдсэн юм. Тэгээ уулзаа. Тэр үе одоо тэгт ингээр ингээл угаасаал зүгээр яг хайртай юм чинь угаасаал гэр бүлийнхэнтэйгээ ингээ хайртай найз уцтайгаа хүртэл ингээ удаан уулзах үе байгаа шүү дээ. Одоо ингээл харих төгөл юм уу тогтолтой те. Энэ хүмүүс төр чинь тэр хүмүүсийг ингээ тэмэрч яваа. Би зүгээр бас нэг юм уу ээжийнх ингээ ээжийн өмнө толгойгоо тавиад толгойг нөгсөө ортол хамж тартай байх байна. Одоо ингээ харин гэж бодонгоо харих төгч байгаа гэж бодлоо. Яа нөгөө ээжийнх өмнө төр бол ээжийнх өнөрийг өмнө ээж ингээ өсөө ортол. Би ээжийн өмнө үс ингээ 2-3 хилжилт би унтаад амар амраа бол миний ертөнцийн одоо хамгийн амар амраа бол тэр үед. Тэгэл яг тэр нь хайр дүнжиг хийж байхдаа адилхан орон зай эзэлдэг болсон тий. Тэр хүн заавал байх хэрэгтэй болсон. Тийм үед яалтч байх тэгэл сайн санаж болсон. Тэр нь торгон мэт юм шиг. Санжаад бол сайн гоё. Хэрэ өргөж чагаад тэгээ салгаад тэгээ буцаад нөгөө нэг Монгол төчвөл амин хэцүү л мэт юм шиг байна. Багтаа систем шиг байна. Би бинтээ унаж байгаа. Тэгээд над хамгийн чухал юм нь би бид өнж байх юм гэж байна. Би бод тимний боддог. Би зүгээр боддог гэдэг. Хүмүүс тулгаж болохгүй юм чинь хүн хүний бодол өөр шүү дээ. Үнэн шинэ үү? Яг нөө өөрхөн турш. Гэхдээ миний зөвлөмж их юм бол үнэн ч байгаарэ. Хүмүүс би 2 жилийн хугацаанд нэгч охинтой байртай бай. Уулзахгүй юу? Уулзахгүй юу? За тэр уулзах охтууд нь. Чи гамшд уулзахгүй шүү. Тэгэл гамбарыг өөр охин руу хараачгүй гэж. Яг тэр тайг нэг хайг халуунараа байсаар байгаад байсаар юм байгаа тийм. Гэхдээ халуунараа байсан юм биш үү? Гэхдээ тийм ээ нэг дээ хөдөлсөн юм байна. Бас хөржийн зөндөө бол юм болж байгаа шүү дэр чи. Тэр бол эмхтэн хүн айгүй зан нөөшлөлдөг гэж би боддоо шүү. Мужуухаас айгүй юм байна шүү. Ингээд ингээд тех олонд нь ингээд доошлохт нь эмхтэн хүн дэшлийг юм уу? Эсвэл ингээд хамт доошлч юм бол тэгэл тэр харилцаа юм байх болж шүү. Би тэгж боддог эсвэл зүгээр явцсан тэгж айгүй хэцсэн тэгэх зөвхөн яг эргэтийн эмхтэй гэдэгтэй биш явцсан л яг тэр ийм байхгүй явцсан хүн чинь гэр бүл тэр хайртай хүн найз нөхд бүгднгээс хол шинэ орчин яг үндэ ингээд ганцаардаад хэцүү үед ч гэсэн ярилцах хүн байх болсон байгаа байхгүй тэгтэл Монгол байгаа хүн нь бол ганцаардаад гэр бүлийнх нь ядаж нөхөс сэтгэл тэгтийн хүн юм арай ойрхон тэр хүн сэтгэлийн нөгөө төвчээр сэтгэлт нь ингээд айгүй хүч өгөх юм арай их байгаа тоо тэгэхэд яг хол байгаанууд нь ийм ирсэн байгаа хүмүүс чинь яг тэртэл тэр хэцүү. Тэр юм бол ингээд зам маш өөрчлөгдөх юм бол зүгээр л хамгийн юм байна. Яг ихтэй мэгтэй биш байна тий. Тэр юм бол яг аль ч үед дээр яг аль үгүй зөвхөн ихтэй хүн залах дээр биш яг ямар үед аль нэг аль ч хүнд ямар цаан ишин ингээд одоо ямар нэг тоо зүгээр ирээдүйд амьдраа үйлч идэл хүртэл зөвхөн өнгөчн цааш өөрчлөгдөв шүү дээ. Гамбайрч юм нэг болоод бас нэг ингээд сэтгэл санаа сонирн болсон байгаа. Мөч өөрөх гэсэн. Би л үгүйс ээжлээс нэг нэгнийгээ тэмцээ юу гэж цааш яв. Тэгээ ер нь үерхэл гэдэг чинь өөрөө дотор амар олон үе шаттай юм байна гэж ойлгосон шүү дээ. Бид хоёр одоо ингээд 6 жил үргэж чаж гэдэг юм уу эхний жил 2 жил 3 жил 4 жил 5 жил 6 жил. Бүх жилүүд нь шал амар өөр өөр чаленжууд бид хоёр болгочихсон. Өөр өөр сарилтууд болгочихсон. Тэгэл холын зав үерхэлч гэснээр бид хоёр болгочихсон нэг сарилт байх. Тэгээд тэрийг даваад гарцаа одоо дараагийн сарилт нь юу байх юм гэдэггүй. Тэгэхээр сарилт ирэх л одоо 28 дээ. А нэг одоо хүүхдээ төлөвлөн байна. Тэр нэр гэр бүлийн яаж төлөвлөв? Хэзээ хүүхдээ болох гэж байна? Ноц. Нэр нь ноц. Нэр нь ноц. Чи төлөвлөсөн юм байна тийм. Тэгэл чи өдөр шингэн хамтаа хүмүүс чинь төлөвлөөгүй байх шиг одоо юу хийж амьдрах болох вэ? За тэгвэл одоо одоо энэ л угсаа хамгийн чухал одоо энэ яг бичлэгний хамгийн цөм шүү дээ. Одоо яг сүүлийн хамгийн том хэсэг юм. Юу гэхээр одоо ингээд биднэрс дүү залуучууд ч вэ, үеийн залуучууд ч вэ, ах ихчлэр ч байна. Амьдрал төгөө түүхтдээ болсон ч хүмүүс байгаа ингээд тус одоо ингээд хоёр тишээ одоо ингээд нэг нь сурах гэж явдаг ч юм уу, эсвэл гадагш ажиллах гэж явж байгаа ч юм. Ингээд л нэг холын зайн юм ингээд холын зайн одоо long distance relationship-ийг эхэлж байгаа хүмүүс зөндөө байгаа шүү дээ. Эсвэл арай явж амжаагүй нөгөө нэг сургуульд явах нь шийдэгдсэн ч юм уу, үлээгдэл явах гэдэг нь тэр хүмүүс эхлээд явах мэдсэн байгаа шүү дээ. Арай явах. Тэгвэл явтлаа яг юу яа гэж зүгэлмээр эхлээ. Тэр яах вэ?
яг тэр хоёр хүнд ин хамсал байгаа штеп. Ингэдэг байждаг гэсэн хамсал байж магадгүй. Заавал байхгүй. Байж магадгүй. Эсвэл ингүүл гоё шүү гэсэн зөвлөгөө. Яхаас өмнө гоё бэбиндээ дурсталтай билээ тагаад өгөөрэй. Өмнө өгчээсэн ч гэсэн тагаад өгөөрэй. Амар надаа ийм гоё юу өгчээсэн баггүй энэ нөгөө нэг альбом. Альбом бүтээр байслаа. Тэгээд дахин шинэ альбом. Тэгээл би ингээд санахаараа бүх альбомудаа ингээд тэгээд тагаал. Тэгээл хүмүүс өрөө барьж өөх өдөр тарыг зүтэл алах гэж бас тэгээл эдлийн тэгэл энэ тэгэл нөгөө хүмүүст нь ямар сонирхолтой тэгээс бахта бодлоо тэгээл тэрээ яагаад тэгээл гоё бэлэг мөшин юм бай гоё тийм өөрийгөө санагдуулах гол зүйлүүдээ тэгээ сайн үлдээ сайн үл зүгээр болоо бас айл алах цагийг хамт өнгөрүүлээ угаас халах юм чам жоохон төсөн цаг хамт байгаад за пик үз тэгвэл одоо за ингэж явчлаа. Гэтэл яг тэр мэдрэмжийг тань надад хаалцдаг. Мөн чи хамгийн анх явсан юм. Яг тэр үдэж өгч байсан. Тэрийг зүрх гамбар надад за их гамбар эсвэл гамбарын үдэж тэр филинг ямар байсан. Дараа мөн чи филинг ямар байсан юм хэлээ. Өөрсөн үнс яг тэр үсхэн яг тэр үеийг гэсэн. Яг тэр гамбар жигээр үдэж өгч байгаа юм. Баярлалаа телевизээр дахажгүй гээл. Зайсаа тэгэл энэ охин явчлаа би араас нь миний атаарс нь явах шүү дээ. Энд тэгж утсан. Мөхчин юм гэсэн яг ингээд чи юу гэж сонгохтой байсан уу? Уу багон цож байсан. Багон цож байсан. За багон нь яг гэдэг ингээд гадаа ирсэн тий. Мөхчин гэрийнхэн ч ингээд загсц. Зөв гамбайр тэгээд гэрийнхэн ч хамт загсцэн. Тэгэл багон нь нөгөө за одоо ороор гэж хэлхийн хэлэл загсцэн уу гэдэг. Гэсэн шүү дээ. Тий. Тэгэл яалт ч гоо ороод купед ороо сонгох юм гэсэн. Үгүй яг манай хаав найз юм гэсэн. Тэгээд би ингээд цас эвэл авахгүй юу гэхдээ тэгтээ би нэг гоё шиний мөрөөр явж байсан болохоор надад тэгж гамбай шиг нөгөө нэг бүх юм байхгүй болсон юм шиг тийм мэдвэл төрөөг тийм амар гоё донтолчихсон. Тэгэл бас ингээд дахиж болохгүй амар богоон цугаал хамж гисэн юм уу. Тэгэл найзтайгаа өөр юм яриад тэгэл авт юм яриад тэгэл гадар. Гэтэ яг ингээд очиод амдрал ингээд хэлэхэд үгүй яг шиний юмд очиж байгаа юм бол ер нь бол нэг ихний нэг 7 оноо нэгт бол бас нэг анзаарахгүй тэгэл нөгөө юм юм сургууль муултаа бүртгүүлээл юм юм тохиолуулаад ингэж байгаа л тэгэл яг тогтоол хичээлээ гэж ганцаараа л ихээр тэгэл санаж хэлж байгаа. Яс ийц бэ? Би бүр юм уурчлаа. Тэгтээ. Чи юу хитэн гэж бодож байна ер нь хол зоригт. Үгүй юу сайхан гэж бодож байна. Хол байхад одоо сайхан юм юу гэдэг тийм би нэг дууд болов аа. За. Насгал хүний өнөдөр цугаа. Амрах сайхан чамдаа би зэрүүч. Чиний хэдөр таныг сайхан дууг. Чин зүрхнээсээ дуулаж би гэлийн чи нөгөө амин талтын нөгөө санхын жаргал гэх юм чи яг хол байгаа нөгөө хоёр хүний доо ёо би гэхдээ яг энийг хэд энэ бол энэ бол бодож байгаа юм шиг тавьчихгүй шээ байна шээ хол байгаа гэхдээ яаж юу сайхан байх вэ тийм биз дээ ингээд үнэхээр хайртай тэр хүндээ олон жил болцсон энэ харилцаа тий эн бүх юмнаас холоод хайртай өөнийхөө ингрээс холдоо хайртай өөнийхөө тэмрэлтээс холдоо хайртай өөнийхөө үнсэлтээс үнрээс бүх юмнаас холдоо гэдэг чинь тийм сайхан уугаасаа биш шүү дээ. Яаж очиж санах яг тэр мэдрэмж бас би санах үнтэй хайрлах үнтэй бодох үнтэй шүү гэдэг мэдрэмж сайхан байгаа л да. Гэхдээ хажууд байгаа бас сайхан биш шүү дээ. Тэгэл тэгж байна. За тэгээд яг сүүлийн яг би тааж хэлмээр тэр хосуудад сайхан зөвлөгөө өгөх юм. Тэ? Аха. Дүүнэртэй, ахлын дүүнэртэй. А за үеийн залгаж байна. Ахлын дүүнэртэй үеийн залгаж шүү. Даа тэгсээр хэлээ. Үнэхээр л тэг хамт байх. Тэг гэрлий гэж бодож байвал заавал хамт байгаа гэж. Юу ч болчихсан хамт байгаа. А бидээ салаа. Тийм бидээ салаарай. Тэг бас хамт биеэрээ зараас тэл зүрхээрээ дандаа хамт байгаарай. Аа. Тэгвэл угаасаа л би түрүү хэлсэн. Хол байхад чиний хамгийн сайн халамж бол угаасаа л өгч нь. Өгнийхээ тэр халуун дулаан байдлыг чиний тэр халамж гарч байгаа сэтгэл мэдрэгдэж байгаа өгнүүдэд битгий
одоо таслаарай. Чамаг заавч холоос бэлгэсэлт явуулаа. Тэрнийгэр чинь хайр мэдэх юм биш үү? Имэгтэй хүн. Угаасаа имэгтэй хүн хийж байгаа. Тэр бэлгийг явуулаарай. Яг л гоё шүү. Бэлгийг явуулах гоё шүү. Яа, чи мөнгөний болгох юм өсөндөл байгаа шүү. Зам залуучууд битгий дэх шахтагаа тэ дан. Зүгээр зүр тэр сэтгэлийнхаа имэгтэй хүний чихэн дээр нь тэр үнээр магтаал тэр хүнийг магтсан хайрласан тэр хайрын үсэр битгий таслаарай. Тэрүүгэр чи имэгтэй хүн ирч аваа цааш тааш тав. За тийгээд би октодод нэг зөвлөгөө өгч. За өгөө. Киснэ бэ юу цөлгсөн. За чи. За. Одоо октод ингээл угаасаа чи ингээл хол газар ингээл миний нутагт ингээл очиад тэгэл чамайг анхандаа болов угаасаа хүмүүс найзаад байдаг гэж мэдэхгүй шүү дээ. Тийм болохоор зөндөө олон ингээл залуучууд үүдэж хараагаал пари ори гэл тэгэн тэгэл чиний найз залуугаас чинь илүү зөндөө олон мундаг залуучууд байгаа. Тэрнээс илүү царайлаг залуучууд байгаа. Тэгээ тэр болгонд үтчээ ч юм уу те тийм сонирхлоо би энэ залуутай нэг болцоод үтчээ ч юм уу. Болцох чи яа гэв би ямар хуурж байгаа юм биш ч юм уу. Тийм сэтгэлээр одоо өөрийгөө тийм өг өөртөө хэлж хураад тэгээд өөрснийхөө амин гоё юм цэвэрхэн баг үргэлээ битээ юм болгоо. Хэрвээ ингээл тайр үргэлж яг цагаан цаас гэсэн үг гэж байгаа л чи тэр цаасан дээр ингээл нэг хаар цаг тавихад юм бол одоо тэр цагаан цаас ч бүлээд цагаан бага болж штэ тэгээд жоохон саарлах юм. Тийм болохоор ингээл хажууд хүмүүс ч угаасаа тэгэж зүйлэн чам чи залуу охин бийжээж бараг гарч ороч мороч ямар үйлчтэй юм ба. Надад бол угаас хүн болгоо гэж хэлсэн байхгүй. Чи ингээл юу бараг л нэг залуу хүлээж бараг яалаа хэлээ. Тэгэл эрэгтэй чүжээ ч гэсэн найзууд нэг зүйлдэг штэ. Манай хамжийн юм нухаа штэ. Тэгэл чи гарч ороч наа залуу та нэг ганц хоол идлийг наа залуу хуурж байгаа юм биш штэ. Миний бодлоор энэ бол хуурал. Тийм болохоор тийм өгнүүдийг сонсгоо чөөрөө юу тэтгэж юм өөрөө юу хэлж байгаа юм тэрийгэл дагаа. Бусдын их бодвол бусдын их бодвол бас ямар ч хамаагүй шүү дээ. Тийм үстэй. Өөрөө юу зүрх. Юу нэг хамгийн муухай зөвлөгөө өгдөг хүмүүс бол яг арагч нэг хүмүүс л байж учраас гэдэг шүү дээ. Яг одоо ЭРМ-ийн хайлтсан тийм. Одоо ингээл найз болтойгоо муучлаа гэж салаа залаач надад. Энэ наа чи угаас шүү. Зөв санагдаадс ингээл. Зүр октой хүмүүс тийм зөвлөгөө өгдөг байхгүй. Угаа тэр нь ингээд чам муу санаж биш. Зүгээр чиний тэр залуугаас мэдэрч байгаа юм чинь тэр охин хийж мэдрээгүй шүү дээ. Тийм болохоор би ч гэсэн нэг их найз охтойхоо найз залуугийнхаа юу л юм бэ? Яг л нөө нэг хэцүү юм амир их найз очоо би хамдаа ярьдээ шүү дээ. Тэгмүүд намайг хийсэн гэсэн гээд тэгээс сайхан юм аа ингээ арай бага ягаад нухай юм их ярьдаг болохоор за нам юм салаж уусаа миний найз бол надаас ч гоё юм байгаа гоо байга. Тэгдэж шүү дээ. Тийм болохоор нэг найз залуугийнхаа нухай юм аа болох бити ярьж байгаа даа. Таяр энийг уусаа хүмүүс л ярьдаг шүү дээ. Таяр тэр үед бодлоо та сайн юм. Тэр хүмүүс ч тэгэл юм аа. Бас гэтээ октодоо би бинийхаа найз залуугаа салгаач таа ингэж гэж хоёр өнөөс л мэдгүй байж шээ гэж байгаа юм. Тэгээс залуу охин гарч орооч гэдэг бол сингл бол яг гарч оролтой. Тэгэл найз залуутай байх зүгээр л гоё юм. Үнэн жавхил тэгэл ч өөрөө ч гэсэнтэй дараа нь бол гарсан. Штэс. Тэгж л зүгээр маань яг октодоо. Энд дэр бол хол байгаа бол эмхтэй хүн минь ариун нандан бай гэдэг зүг үү? Эхтэй хүн ч гэсэн ариун нандан байгаарэ. За за. Би таны юм. Би эмхтэн хүнд бол хажид нэгс зүгт эхтэн өөр юм байна. Тэ өөр л бол. Өөр нь их залуучуудаа. Гэтэ залуучууд ч гэсэн тэгдэг шүү дээ. Энийг шин гарч ил байна. Найз залуучуудаа борцоллоо шүү дээ. Кинонд дэр тэгээд. Таг магч яаж дээ шүү дээ. Тийм манай найз гэж. Өөс нам гэдэг шүү дээ. Гэхдээ тэгтээ хүн яг нэг хүний өгсөл хар багаас нь найзууд бол хүний хандлагыг харж л байгаа шүү дээ. Өөс чинь багаас нь ирэх шалгын үл өгөн нэлийн хөдөлгөөнтэй болохгүй ч юу байж болоод байгаа бол тэр юм байгаад ер нь найзууд бол эргэжтэй найзууд бол тэгж бас тэгж бүх сайн найзууд хийж зүрх хэлтэн угаас хэлтгэр байсан. Бүх сайн найзууд бол хийж чаддаг. Тэр нэг чин танилцсан найзууд ч юм уу тийм хүмүүс бол хийж штэ. Аах тэ хөшөнд таасан байна шүү дээ. Гол охин байла гараад тэр энэ тат инцгээд энэ. Тэр ер нь бас үлдэхтэй битгээсээс болохоо. Тэсээс болохоо юм ч байгаа найзууд ч удаа. За за тэгээд энэ үдэх nerd talking энэ үдэх блогийг дуусгая. Тэгээд бидэнтэй хамт байсан баярлалаа. Тэгээд өөрсдийнхөө бас холцсон үргэлээ яаж давж туулсан бол эсвэл яагаад бас энэ холцсон үргэлээс болж одоо салсан ч юм уу тийм юмудаа одоо коммент хийж бичиж одоо бусдад хуваалцаж болно. Хичээрэй. Манай хоёрт одоо
Сент зүрх манай хоёр та. За за тэгээд бидэнд аппээс нь баярлалаа. Баярлалаа. Юутгэлээ subscribe, comment, like, тэгээд Instagram дээр story дараа.